Ингэнгүүт нөгөө цаас чинь доош унаад байгаа. Ингэж. За одоо ингэнгүүт ингэхээр за одоо ингэчээ. Тэгээд нүгэлтэнд хүрье. За ингэлээ. Энэ дотор юу вэ? Цааснаас гадна өөр юу вэ? Сайн бодоорой. Аа за одоо дээрэс нэг аажих ингээд хуруугаар ингээд жоохон доош нь дараад үзээрэй. За хуруугаа буцаад авъя. Юу болж байгаа вэ? Нөгөө хий юм уу? Цаашдаа юу вэ? Уксус руу хийчлээ зөв үү? Юу руу хийсэн бэ сая? Ашиглан хүсээ сод. Тэгээд бас бас бөмбөлөг. Та хэд маань зэрэг хийж байна уу найзуудаа? Та хэд нэг юм хийгээд байна уу? Тусдаа тусдаа хийгээд байна уу? За эхлээд ажиглаарай. Аа. Дандаа болох байна та. Өөр өөр авчих та. Сод хийгээд байгаа. Орон байж байна. Хийгээд байгаа энийг. Өөр юм уу? Аа. За, хүйтэн рүү хийхээр яаж вэ? Вау! Ямар мундаг юм те? Тэгээ шалж байгаад хий гарчиж байгаа юм шүү дээ. Яагаад билээ хүүхдүүд ээ? Адилхан усанд хийж байгаа хэрнээ яагаад вэ юм бэ? Халуун. Юу вэ? Сайн анхаараа. За, болцоо болцоо болцоо. Уксусаа тань Одоо оруулах. Албасыг цаасан Халуун ус байгаа. адилаар соронзон нөлөөг ажиглан. Ахин ингэж ордог. Би дахиад нэг. Энэлтэж..